Сарвчлан эрэг цаяад хүлээц унда Айны чин дүрон цу Бусасан эжитан Алсыг сарвчлан эрэг цаяад Цайлгай сунда Энхи хүмін Элтэ яуну хүнін ута Янзында Энгэй чин тавч үнэрэг Үгэлсэн эрхүчин Эжэ санаад эрэг цаяг Цайлгай цунда Энгэй чин тавч үнэрэг Үгэлсэн эрхүчин Эжэ санаад эрэг цаяг Цайлгай цунда Эйжи мен сүн сэтгэл мянган болны шидтэй.